Сайн бацааны үзэгчдээ нэмэлцээ нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. За бид энэ удаагийнхаа дугаараар үзэгч та бүхнийг Эверстийн ноён оргилд хоёр дахь удаа гарсан шүүх шийдэр гүйцэтгэх ерхий газрын сүлд спорт хорооны дид дарга, дид хурандаа за мөн Дархуул аймгийн уулчин Эрүүл Монгол хайдан клубын тэргүүн уулын олон улсын хэмжээний мастер Цэвэн Даштай уулзах гэж байгаа да. Баяр тань. Бидний урилгаар хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За юуны өмнө Игэл Делизи хамт олондоо болон энхүү Игэл Делизиг үзэж байгаа үзэгчдтэй энэ өдрийн мэндийг хүргье. Бас нилээд хугацааг дээрэс нь нилээд их зориг төвчээр эрт урт замыг туулж хоёр дахь оролдлого амжилттай боллоо гэж би бодож байгаа. Үзэгчд маань мэдж байгаа. Өнгөрсөн жил буюу 2015 онд Непалд одоо хүчтэй газар хөдлөлт болсноос болоод та авралтаа зогсоосон. Тухайн үед болоос 7100 м-ийн өндөрт гарцсан байсан харамсалтай явдал болсон. Энэ удаад одоо жилийн дараа гэж ойлгож болох байх. Авралтаа бас авчихын өгнөө хайл ялцлаа. За тэгье. Тэгээ одоо Эверстэд одоо 3 удаа авралт хийлээ. Тэгээ тэрний одоо 2 нь одоо амжилттай болж одоо Эверст одоо 2 талаас авирдаг байгаа. Тэгээ одоо Эверстийн одоо урд тал болоо Непал тал, хойд тал буюу төвдийн талаас одоо амжилттай авирлаа. Тэгээ одоо Эверстэд одоо 2 талаас авирсан одоо Монголын 2 дахь уулчин боллоо. Тэгээ урд нь бол одоо манай Эсвэр Гавьет маань одоо бас гарч ирсэн. Одоо үнэхээр Гавьет маань бас булган сүлттэй байлаа. Гавьетийн хараас ус ингээд амжилтын ингээд тийм ээ давтаад ингээд явж байгаа та сэтгэл хангалуун байна. Төвдийн талаас Непалын талаас гарна гэдэг бол хоёр тис өөр төрлийн авиралт байдаг. Тэгээд та бас яг Непалд нөгөө хүчтэй 8.1 хэдэн жилийн баалын хүчтэй газар хөдлөлт болоход яг бас уулын оройд 7100 м-ийн өндөрт явж исэн их аимшигтай дүр зургийг одоо мэдэрсэн гэдгээс ярьж исэн. Тэгээд энэ жил эргээд авирахад зам хэр өөрчлөгдсөн байна. Юу н саад бартаа нь ямар хөө болсон байна. Тэгээ нэгдлэн одоо ялчгууд юм харамсалтай юм болсон. Одоо маш хүчтэй газар хөдлөлт болсон. За тэгээд Непалын талд одоо нилээн илүү одоо хохирол амссан. А гэхдээ төвдийн талд бол бас одоо газар хөдлөлт бол нилээн бас хүчтэй мэдрэгдсэн. Ялангуяа одоо биднийг ууланд явж байхад бол яг одоо газар хөдлөлт болж байхад бол бид нэр 6400 м-ийн өндөрт байсан. Тэгэхэд бол 3 удаа тийм газар хөдлөлт болсон. Эрдэс хэдэн секундын зайтай тийм 3 удаагийн газар хөдлөлт болсон. Тэгээд ялчгүй одоо тэгээд Непалын төвдийн засгийн хятадын засгийн газраас буюу төвдийн одоо уулын албаноос ялчгүй тэрийг авралтуудыг бүгдийг цуцалж хааж бүх уулчдыг одоо яаралтай төргөн буулгасан байгаа. Тэгээд яг хэдийгээр харамсалтай ч гэсэн бас одоо исэн мэд тийм ээ ямар ч одоо авар услахгүй гэж бууж ирсэндээ бол тийм ээ бас баяртай байгаа. Тэгээд хаашаа уул байж л байдаг тийм ээ. Тийм учраас ер нь дараа жил авирна таа гэсэн бодол байсан. Тэгээд энэ жил одоо 3 дахь авиралтаа одоо одоо нэлен одоо амжилттай хийлээ. Тэгээд бас урд өмнө одоо бас хийж байгаагүй тийм амжилтуудыг бас хийж чадлаа тийм. Тийм. Тэгэхээр та бууж ирэхдээ хүчил төрөвчгөө бууж ирсэн. Дээрэс нь та бас одоо ганцаар авир гарцсан тийм ээ. Уг нь бол уулчид урдаа нэг шерпа. Тийм хөдөж гээд тийм. Үнэхээр одоо Эверст гэдэг бол одоо бас тийм өөр ертөнцийн байгаа. Тэнд бол одоо ямар ч амьд амтан байхгүй тийм ээ. Тийм хүчил төрөвчгөө орчин байдаг. Тэгээд одоо тэнд одоо уулчид маань одоо дээшээ Эверст руу авирахтаа бол хүчил төрөвч хэрэгжиж авирдаг байгаа. Доошо буулт ихтэй бас хүчил төрөвчтэй буулт хийдэг байгаа. Тэгээ миний хувьд бол яг нэгдлэн одоо 2015 онд авсан шерпагаа бол энэ жил бол дахиж авсан л да. Тэгээд манай шерпа бол нэгэн уулын сайн дэжгүй шерпа байгаа. Тэгээд яг энэ жил манай шерпа маань одоо нэгэн таргалсан байлаа. Тэгээд таргалаа ажийн нэмсэн. Тэгээд дээр нь одоо бие них тавгу одоо бие них муу байсан. Анхнаасаа л эрдэсэл ирээл надтай бэлгийн сургалт хийхээс эхлээл эрдэсэл олигтой явж болохгүй тийм амс гадаа ахлаа ханиалгаал ингээд би энэ нэг жоохон тавгүй байсан л да. Тэгээд анханасаа л би ер нь бэлгийн сургалтыг ер нь шуфтан ганцаараа хийчихсэн. Тэгээд төрүүлж одоо уулан дээр гарчаа шерпагаа хүлээгч шишээний тийм ээ. Тэгээд шерпа араас одоо нэг цагийн дараа 2 цагийн дараа 3 цагийн дараа ирэх шишээний ингээд тэгээд сүүл рүүгээ авиралт маань одоо үндсэн одоо дайралт авиралт маань одоо дөхчихсэн. Тэгээд би одоо шерпадаа бас санал тавилаа. Чиний би одоо үнэхээр ингээд муу байгаа бол чи хэрэггүй тий би өөрөө ганцаарчсан ингээд шерпаг авиралт хийчихээ тий тэгээд яг уу чиний одоо өгдөг бонус монусыг би 100% өгье тий чи одоо эрүүл мэндэ бод бие бод одоо яаралтай эмнэлэг эмнэлэг тевт үзүүл гэж хэлсэн л дээ тэгээд манай шерпа тэрийг хүлээж аваагүй би дээрээ одоо стил тарахгүй гэсэн үг л дээ одоо жишээ би нэлен
хөл өнгөнтэй хурдтай тийм жоохон тийм хурдан стилтэй одоо авилт хийдэг тийм учраас манай шерпа бол нэлийн удаан тэгээд одоо битээр би одоо яг шерпагийнхаа одоо стилд ороод явуул одоо миний одоо хурдан явдаг юм чи удаан явах хэрэг одоо тэгэл ус хэцүү тийм учраас миний авилтанд бас өөрчлөлт орно саад тийм тэгээд ялчгүй одоо кемп 3 хүртэл манай шерпа надтай зөв хамт явсан л да хамт яваад тэгээ одоо хамттай хоёлоо юм аа хийгээ. Би ч одоо төрүүлж очивол кемп нэг дээр төрүүлж гараад шерпага хүлээдэг. Тэгээл одоо шерпа маань хүрэлэн гут одоо хоёлоо нийлээл одоо майхан сава барих жишээний. Тэгээл одоо тэр өндөр одоо тэр газар одоо маш их хүчтэй салхитай тийм газар юм. Тэгээл майхан сава барих бол хэцүү байдаг. Тэгээд хоёлоо ноцолж ийж нэг арайчэн 2-3 цаг ноцолж ийж майхнаа барьж байгаа. Тэгээд маш хүчтэй салхитай үед майхан барих хэцүү юм байлээ тэгээд. Ер нь одоо яг 5 сарын 20-нд бол яг одоо кемп 3 дээр ирсэн бид нар. Тий. Ер нь бол 15-наас эхэлж эхлээ одоо авилт эхэлсэн л тэ. Яг 5 сарын 15-наас эхлээд 20 гэхэд бид нар кемп 3 дээр ирсэн байсан. Тэгээд 20-ны өрөө 20 цагаас одоо яг үндсэн одоо авилтаа хийх тийм одоо төлөвлөгөө байсан. Тэгээд кемп 3 дээр ирчээд майхнаа арайч нэг барьчаа тэгээд ятрал нэг гомын жанж итчээд хоёлоо жоох хөвчээсэн чи зүүр хүлээд унтчих. Тэгээд манай шерпа намайг сэрээсэн. Тэгээ босоод цагаа харсан чи 23 цаг болчих. Аль хэвшээ нэг уулцт маань гараа явцсан. Тий. Ингээл гараал харсан уулан дээр л гэрэлнүүд ялцал. Шөнийн авилт шүү дээ. Тэгээд хоёлоо яара сандраа товцонороо өмсөл. Тэгээд би нэг кемп 3 дээр хүчилтөрөгчээр амсгалж исэн. Одоо нөгөөх нь баг дуусгах гэсэн тийм хүчилтөрөгч байсан. Тэрийг манай шерпа нэг солихснаа тэгээд жоох яарад сандраад тэр чигт намайг явуулцсан. Тэгээд за шерпа надтай суу явах юм чинь гэж одоо тайвшираад. Тэгээд надад нэг бүтэн боллоо хүчилтөрөгч. Тэгээд нийтдээ би одоо нэг бүтэн одоо нэг дуусж байгаа. Ийм одоо юта тэгээд дэше. Тэгээд намайг төрүүлээ явж гээд гэсэн баг. Би араас чи явъя гээд. Эхлээд би одоо тэгээд урд нь бас л тэгжлээсэн тэгэл оо тэрнгөрөл яах гэж байгаа юм бэ гэж оо заас нэг газар очиод бас үлээ хинлээл гэж бодвол тэгэл төрүүлээ явсан хаашаа эргэж хараал би чи эрдэсээ байсгээл эргэж хараал байгаа тэгэл эрдэсээ араас ямарч гэрэл мэрэл баахгүй тэгэл за энэ хотлоо боллоо тэг би ер нь ганцаараа явж байгаа мэн гэдгийг мэдэрсэн л тэ тэгэл эрдэсээ нэг цаг хүрхгүй яваад миний нөгөө хүчил төрөгч дууссан тэгээ одоо нэг тий нөгөө нэг дуусчихсан дуусч байгаа нэг цаг хүрхгүй яваад тэгээд нөгөө нэг хүчил төрөгчийнхээ боллооныг одоо сольж мэдхгүй урд нь сольж байгаагүй тэгээ жоохон хэцүү байдалд орсон л та. Тэгээд урд нь одоо нэг шерпа нарынхаа сольж байгааг харж исэн. Тэгээл за нэг тэгэж хийж исэн шүү гэж бодоол. Тэгээл тэр өөрөө солих гэж оролдож үзлээ л та. Тэгээл нилэн одоо юм болж ижил яалаа. Нилэн ч газ аллаа. Пис бас гээд амар дуу чимээтэй хий гараал. Тэгээл хэрвээ одоо би бас мэдхгүй сандарч байгаа нүд мөд рүүгээ ингээ яасан бол нүд мөд сохлох мөн болох аюултай тийм өчтэй тийм юу яад юм бэлээ. Тэгээд манай шерпа нууч гэсэн хэлчихээ чи яаж нүд мөд рүүгээ яачаагүй. Тэгээд арайч нэг юм баахан хий алдуулж хагаад нэг юм арайч нэг юм эргэдэж нэг чангалж нөгөөдгийг тохируулж одоо өөртөө тохируулж ингээ юу яалаа. Тэгээд амьсгалсан үнэхээр гоё байлаа. Тэгээл за одоо ингээл ганцхан одоо хүчил төрөгчтэй үлдлээ. Одоо энийг л амлахгүй бол болохгүй тийм учраас би одоо амралтгүй маш хурдан тийм ээ авилт хийгээд хурдан буух ийм л юм бодъё гэдэг өөрө тэгэл одоо нөгөө хоосон боллоо наа тэр мөсөн дээр нэг ямар бэхлээл тэгэл тэнд нь орхилоо одоо би хоосон боллоо өөрөд яах вэ тэгээд ер нь өчнө ачаатай явж байгаа тэгээд дээшээгээ нилэн одоо хурдтай явлаа тэгээд тэр өдөр бол маш их сайхан өдөр байсан маш их сайхан өдөр байсан одоо ямар ч одоо салхихгүй тийм одоо сартаа маш тийм гоё тэр өдөр нилэн цас орсон л да шинжэнгээ цас ороод тэгээд аягүй их цастаа өдөр байсан тэгээд нэг цас орсны дараа ингээл нэг гоё цагаагаар нэг тийм тогтуухан тайван байдсан шүү дээ яг л тийм л үе байсан л да а тэгээд кемп 3 дээр байхад шерпатайгаа бас нэг асуудал үүсээд хоёлаа нэг маань шерпа маань намайг доошо бууя гээд би ч одоо дэсээ авирч яваа хүний бууя гээд юу яриад би үр гайхаад тэгээд яасан чин дээр одоо уулын ёргил дээр одоо ингээд цагаагаар муу цасан шуург морхтой байл гээд байгаа болтой. Чи хүмүүс ингээ гарч болохгүй болохгүй гэл би ч одоо бас хилэндээ муу штэ. Гэхдээ ерөнхийд нь бол нэг гадарлаад ойлгоод байгаа. Тэгээд тийм байхгүй гэж би ч уурлал. Тэгээл ердөөс ингээ шерпатайгаа дуурахгүй. Тийм байхгүй. Чи өөрөө буу гэл. Би гарна. Нөгөө шерпатайгаа тэгэнгуутаа л нөгөө шерпа чинь бас гүйжэл. Тэгээд яан гут нь би ердөөс шерпатайгаа ердөөс өгдөг урхаа байлаа л. Майхан дотроо цаашаа харуулт ирнэтэй.
яахгүйгээр бясалгал хийж эхэлсэн л дээ. Тэнт чинь тэгээд янз бүрийн бэрхшээлүүд зөндөө гарсан. Тэгээд би ч тэнд очиод ээж их миний карампон одоо ингээд жоохон сулраад эвдэрсэн ингээд жоохон юм дээр л ингээд хүчтэй ингээд явал мултарч унчаадсан. Тэр одоо North Cool гэл авраг том өсөө уул байгаа. Тэр яг тэн дээр би болсон. Нилийн олон удаа карампон мулталлаа. Тэгээд сүулдэ манай багийнхан ч гэсэн бүгд харж ирсэн. Тэгээд тэгэнгүүт нь мултрангуут нь би шууд нөө мултарсан юугаа шууд мултарцсан энэ мөрөн дээр ингэж тогтоогоол. Тэр чигээр нэг хөлөөрөө буутсан ч гэсэн манай багийнхан чи ойрлж ашхраад манай шерпанууд ойрлж ашхраад тэгэл зүв зүгээр буутсан. Тэгээд яг хөө тэгэл урд нь би ч одоо нэг бокс тоглодөг байсан. Тэг ялдрын тамирчин зэрэг байсан. Тэгээд хөл дээрээ бид нар чи их сайн ажилтдаг боксийнхан чинь тэгээд хөл сайтай, хөл хөнгөнтэй, хөл урттай. Тэгэл ингээл буутсан чинь өөдөлч тест ойрлж ашхраа боо юм бас. Тийм үнэхээр сансандаа хүртэл тийм сайхан авралтыг хийж чадлаа. Тэгээд тэнд очиод бол ер нь бол ингээл гадагшаа явж байгаа монголчууд маань ер нь Монгол гэдэг нэрийн өргөжлөлт хайрлж явах хэрэгтэй. Би ч одоо бас их үнсрэг үзэлтэй хүн. Тэгээл одоо цэвэн цэс гэж бодохгүй Монгол гэл тэгээл Монголыг сурцлаад одоо манай багийнх нь бүгд Монголд ирэн штэ. Бүгд ирэхээр болсон. Тэгээ бүгдийг нь Монголд өрсөн. Монголынхаа одоо би видео, бичлэг, мислэг юм уудыг үзүүлээд манай Монгол ийм гоё гэл Монголоо тэнд чинь бас сурцлаа. Тэгээл бид нар бол ямар гоё юм бэ очно л гэл тэгээл Монгол очиад Монголын ууланд авирна гэл моциклтэй явна гэл нөгөөдөл чинь тэгээл дандаа тийм экстрим нөхцөл чинь уулынхан чинь тий. Хүсэл тэмүүлэл зориг 1000 байгаад бас эрүүл мэндийн байдал дийлэхгүй болвол зориг бүтэхгүй. Тэгэхээр таны хувьд бас бэлтгэл одоо яг Эверест руу гарах бэлтгэл сургалт тий анх бол 2000 анхны 12 онд. Тэгэхэд 8 оноос эхлээл бэлтгэлээ гэдээ баг 4 жил бэлтжиж Эверест руу гарсан гэж хэлсэн. Таны бас Эверест руу авирах одоо өмнөх бэлтгэл сургалт нэлээд сайн байдсан болов уу? Бас өөрөө чинь яг үндсэн хүнийх нь эрүүл мэнд би бас ихээ нэлээд өндөр түвшний ийм сайн эрүүл мэндийн хүн болов уу гэж боддог чинь. Яг үнэ. Чи бас нэлээд судалсан байна. 2008 оноос эхлээл өмнөдөө бэлтгэл сургалтыг хийж хэлсэн. Тэгээ энийг бол би хэнт чилээгүй байсан тий. Тэгээ дотроо л бодож явсан. Анх 97 онд л бодож исэн бодлыг одоо би 2012 онд гэдэг чинь баг 15 жилийн дараа биелүүлж байгаа юм л юм байна. Тэгээд яг үндсэндээ авирыг гэдгийг бол 2008 оноос эхлээд эрчимтэй бэлтгэл хийсэн. Гэхдээ 2008 онд бас өөр төлөвлөгөө байсан. Тэр төлөвлөгөө нь юу вэ гэхээр одоо хүмүүс сонсоод энэ солирч гэдэг багхгүй. Тэгээд Улаанбаатараас Лондон хүртэл тий. Одоо бүтэн 1 жилийн гүйлт. Тийм одоо гүлт тийм гэж одоо бэлтгэл сургалтыг хийж исэн. Тэгээ одоо энэ марафон гүлт тийш гшигийнхэнтэй хамтарсан бэлтгэл хийгээд тэгэл одоо хүүтний одоо дасан зохицох бэлтгэлүүлийг засан шуурхтай байсан ч засан шуургийг сөрж гүйгээ тийм ээ. За тэгээ хардсан дороо цасаар бие яугаагаа тийм ээ. Хүүт усаар бие яугаагаа тийм ээ. Тэгээ байнгын одоо өдөрт 2-3 удаа одоо гүлт бэлтгэл хийж тий уул руу гүөх, уул руу яах, тэгээд хүчний бэлтгэл хийх мэх гэдэг нэгэн тийм өндөржүүлсэн бэлтгэл хийгээд янз юм болсон л да. Сүүлдээ би бүр янзынч хийжтэй одоо бүр ингээд хүнтэй цуг алхах нь шүү дээ. Алхаж чадхаа байсан би ингээд шогшоод гүйдэг болсон байсан. Бүгээр одоо бүр яг тийм одоо гүлт бол алхаж байгаа юм шиг тий ямар сайн амсгаагүй тий энэ үнэхээр тийм мундаг болсон байсан. 20-30 км бол өдөрт гүөхд бол асуудал байхгүй. Тийм одоо хэмжээнд төрсэн. Тэгээд дээр нь одоо дэлхийн нийтийг халдвар тус өвчнээс сэргийсэн. Тэ ийм би ч одоо өөрөө одоо бас одоо Эрүүл Монгол хайкин клуб гээд одоо тэ монголчуудынхаа эрүүл мэндийн төлөө одоо ингээд бас ийм уул явгаа хэлийн клуб ажилладаг. Тэрний тэргүүн байгаа үсгэн байгуулсан. Тэгээд өөрөө бас урд нь одоо бас ийм ер нь хүн болгонд л янз бүрийн тийм муу зуршил байдаг тий. Тэр зуршлаа бол хүн болгон хайдаг байх хэрэгтэй, ойлгодог байх хэрэгтэй. Надад ч бас тийм янз бүрийн муу зуршил байсан. Одоо архтай амх хэрэгэлдэг гээл тий. Тэр мэрийг одоо бүгдийг хаяад биеийн дээр спортоор хичээлээд эрүүлээ гарт тийм ээ. Ингиж алхаад тэгээ одоо манай клубийн өрөө байдаг жаргалыг хүсвэл эрүүлийг хүсгээ тий. Хүнд бол эрүүл мэнд чиг хэрэгтэй юм байхгүй тийм ээ. Эрүүл мэнд бол хамгийн чухал юм. Тийм учраас хүнээс өөрөөс нь шалтгаалдаг. Хүн эрүүл мэндээ өөрөө л дандаа баталдаг. Тийм учраас хүн байгаль хоёр бол хоорондоо хүн холбоотой байдаг. Тийм учраас хүмүүс 7 хоногийн нэг өдрийг бол байгальд ууланд алхаж байгаараа, ууланд алхсаараа хүн маш их эрч хүч авдаг, тийм ээ? Эрүүл байж чаддаг, эрч хүчтэй байж чаддаг, тийм ээ? Тэгээд тэр ажлынхаа 7 хоногийн одоо стрессийг тайлч чадна, тийм ээ? Манайх нь одоо амарна гэхлээр л одоо гэртээ сайхан хоол унд хийгээл мах чамж идэл
телевизор зурхт үзэл. Тэ тэрийгээс амарсан гэж үздэг. Энэ бол аюу буруу амарлт. Энэ бол өөрийгөө хорлож гин гэсэн үг. Тийм учраас ердөөсөө амрыг л гэж бодож байвал та сайхан хоолцаа бэлдэж аваад, халуун савнд хоол цайгаа бэлдэж аваад, сүнхэндээ өөрөөд сайхан эрүүл агаар талхаад, уулан дээр очиод тэр хоол цайгаа идээд ингээд явал тэр бол танд бол маш их тийм хэрэгтэй гэдгийг бол хэлмээр энэ. Тэгээд миний хувьд бол эрүүл мэндэд маш их анхаардаг. Эрүүл ийм одоо учраас тэр усудаас тэр одоо орны уулчтаас илүү байж чадсан тийм ээ үнэхээр одоо шал өөр байсан миний бэлтгэл бол тэд нар бол гайхаж байсан энэ ямар ядардгүй юм гээл тийм ээ тэгэл би тэднэрээс үргэлж одоо цээжинт нь манлаад нь явж байсан тийм ээ тэгэл тэднэрээс одоо нэг 2-3 цагийн өмнө төрүүлж ирэхтэй дандаа кемптэрэ төрүүлж ирэх тэг яагаад тэгэхээр яг тэд нар ингээд би амармааргүй байхад тэд нар амрыг гээл тэгээд тэд нар амраа сууж хаорн би тэгэл уучлаарай гээл ингээд төрүүлээд явдаг. Тэгээ тэр мэрийг одоо манай шерпанууд хүртэл гайхаж ирсэн. Тэгээд үнэхээр хүн үнэхээр одоо дараа дараагийнхаа уулцтад дараа дараагийнхаа залуучуудад хандаж хэлэхэд бол үнэхээр одоо ууланд аваарий гэсэн тийм бодолтой залуучууд байвал тийм ээ. Уул бол ах хүний авна. Тийм учраас уулыг бол тийм ээ. Үнэхээр одоо чин сэтгэлээсээ тийм ээ тэр уулаа одоо хүндэлж тийм ээ чин сэтгэлээсээ одоо бодлоо одоо ариусгаж тийм ээ одоо янз бүрийн тийм муу муха бодол байхгүйгээр уул руугаа гарвал уул хүлээж авна. Дээр нь одоо бэлтгэл сургалтыг чин сэтгэлээсээ хий. Тэгмээ бэлтгэл сургалтгүй очиад тэнд очиод та бол уучлаарай. Юу ч болохгүй. Тий, үнэхээр хэцүү байдалд орно. Тийм учраас алдах эрсдэл. Тийм учраас маш одоо би бол энэ уулыг бол маш агуу спорт гэж боддоо шүү дээ. Зарим усуд бол зөвхөн нэг аялагч, маялагч одоо тий нэг одоо арай өөрөөр энэ бол агуу спорт. Энэ спорт гэж боддог тий. Спорт талаас нь ч би өөрөө бас тэгж хандаж одоо бэлтгэл сургалтаа хийдэг. Үнэхээр тэр маань одоо сая үнэхээр харагдлаа, тийм ээ. Зарим одоо орны одоо манай тэр багийн одоо полси уулчин хэдл 2 шерпа энтхий уулчин хэд бас л 2 шерпатай явсан. Тэгэл 2 шерпа бол тийг гарч чадаагүй л байх. Тэгэхээр шерпатай биш үндэ бас байгаа биз, тийм ээ. Тэгэхээр хүнд найдалтгүй тэр шерпа өөрөө явж чадахгүй, ингээй явж чадахгүй. Сайн дээр л одоо чиний зүгт дотор байгаа юмас чинь жоохон өөртөө өвөрөх тийм ээ. Одоо тэгэл нэг одоо нэг ойр зургийн л нэг жоохон гэж тус хийж чадна хөөс уучлаарай таныг үүрээд нэг тав алхаж чадахгүй шүү дээ. Тийм учраас зөвхөн өөртөө л найдар шерпа мерпад бол найдад хэрэггүй. Тий, тийм учраас бэлтгэл сайн хийгээрэй л гэж хэлмээр тий. За, дэлхийн дээвэр гэдэг 8848 метрийн өндөрт гарцсан та. Одоо тэгэхээр цаашдын өндөр уулын зорилго юу ажиллах вэ? 7 summit хийх төлөвлөгөө байна. За одоо би ч одоо тэгээд ер нь бас юмд бас хэмжээ хязгаар гэж байх хэрэгтэй байх тийм ээ. Үнэхээр энэ уул гэдэг бол айгүй тийм араасаа дандаа тийм айдас үүс дагуулж идэг. Эргээд одоо үлдчихэж байгаа одоо ар гэр ах уу одоо амьдрал найз нөхөд ээж аав одоо ингээд хүмүүст одоо маш хүн дээр тусдаг. Үнэхээр бусад спорт бол одоо явлаа ирлээ гэж одоо бөөм баяр болоод ингээд явдаг бол тийм бид нар бол би бол одоо жишээ нь дандаа нууж хааж явдаг одоо уулан давирхаа тий өргөж нуудаг дотроо боддог тий тэгээ явахасаа нэг 7 хоногийн өмнө л одоо явлаа гэдгээ хэлдэг бүх хэмжээ тань болчиход тэгэл бүх өүлэн майлан болдог тэгэд би охиндөө амссан тэгээ миний охин охиныг их зовоосон гэр бүлээ их зовоосон тэгээд охиндөө амссан аав нь одоо энэ университетэд авираад ахиж одоо ийм өндөр уулан давирхгүй гэдэг тэгээд аав хүн одоо охиндээ амссан амлалтандаа хүрэх хэрэгтэй. Тийм учраас би бол амссан амлалтандаа хүрнэ. Одоо миний хувьд бол өндөр уул болоо гэж бодож байна. Тэгээд урд нь ч гэсэн би охиндээ бас тамхитэд таач аав архивтийн уугач хэл тэгжсэн. Тэгээд охиныхоо яг төрсөн өдрөөр би тамхинаас гарч исэн. Охиндээ билег өрч. Тэгээд миний охин баярлаад алгадчихлаа. Тэгэхээр одоо ингээд архи тамхинаас гарыг гэж бодож байгаа усуд одоо үзэж байгаа усуд байв л одоо хайртай дотныхоо хүндээ хөөхч ухтаа амлаад энэ муухай хорыг хайх хэрэгтэй. Одоо тэгээд эрүүл мэндэ бодож, эрүүл агаарт алхаж, тийм ээ, спортоор хичээлж, тийм ээ, идж ууж байгаа хоол ундаа, тийм ээ, тохируулж одоо ингэж байх хэрэгтэй. Тэгээд одоо. Би нэг уулчнаас сонсч ирсэн. Уул гэдэг бол гарч явах явцдаа ахичл ийшээ би гарахгүй дэ гэдэг хэрэгтэй. Бууж ирээл дараад маргааш дараа нь хаашаа гарах уу гэдгээ бодож эхэлдэг ингээ бүр ингээ хоос ч ингээ дуралдаг гэ. Тэгээ та одоо ийм өндөр өргөлт хоёр гарцсан хүн, энэ том амжилтын эзэн болцсон хүн. А ер нь бол энэ уул бол хүнийг айгүй тийм өөртөө татдаг те. Одоо ингээ
одоо жишээ нь манай багийн одоо тэр Итали, Испани уулчд их чинь одоо сая бууж явахтаа л ингээд дараагийн хаваалыг төлөвлөсөн байгаа байхгүй. Манас л үгээд одоо бас 8 гарамтай гэмлаад байдаг. Тэр уул руу авирна гээл тэгээ намайг авч явна. Шерпа хэрэггүй чи Монгол шерпа чамайг авч явна уу? Хамт явъя юм аа гээл тэгчлээ байна л да. Тэгээ яг хөө сайхан тэр усуд бас үнэхээр надад ихтгэл үзүүлээ тэгж хэлж байгаа нь сайхан л да. Гэхдээ энэ одоо олон уулыг одоо дуусгах нь үлдэхгүй шүү дээ. Тэгээд ер нь юмд хэмжээ хязгаар хэрэгтэй. Бас тэгээд ч бас өөригөө татаж авахгүй бол бас тийм ээ. Уул гэдэг бол агуу тийм үзэсгэлэнтэй гоё байдаг. Үнэхээр эрштийн өнгөл дээр гараад одоо тэндээс одоо ингээд тэр байгалыг харж яхад үнэхээр бишрмээр байгаль гэж ямар агуу юм те. Тэгээд би тэр авирч явахдаа тэр шөнө маш тийм гоё сартаа шөнө байсан л те. Тэгээд сүүлдээ миний нэг духны гэрэл батарейн дуусах гээд сүлдэг ирэлгүй тийм авирт хийжээ сарны гэрэлт тий. Тэгэл ингээл яаж явах тийм ингээл тэр байгаль ямар гоё үзэсгэлэнтэй харагдаж байна тэр сарны гэрэлт тий. Үнэхээр тэр байгалаас ус таашаал авдаг тий. Үнэхээр сайхан санагдчихсэн л та тэгэл замд тэгэл бас нэг нас орцсон уулчдын цогц байдаг. Тэгээ 3 4 ч тийм цогцтой таарлцсан. Нэг хүн хөвтжээ ингээл яваад цэцсэн нас орцсон. Нэг хүн хад налцсан ингээл зогсчээс яваад өтсөн ч бас л цогцсон ингээл байх чинь тэгэл хүн бол тэгэл бас тэрнээс бас сургамж авах л хэрэгтэй л дээ тийм энэ уулчд бол тэгэл тэгэхээр ер нь хэмжээ хязгаар байх хэрэгтэй баха тэгээд ямар ч бас энийг охинтой амссан амлалтантай хүрнэ тэгээд зүгээр ойр зургийн ийм одоо ууланд аялах алхах иймэрхүү юм бол байна тийм үнэс бол яг тийм өндөр уул руу бол ярихгүй гэж бодож байгаа тэгээд одоо болно гэж бодож байгаа охинтой охин маань одоо энийг үзээд баярлах баха гэж ямарчсан айцтэй байдаг наав ингэ нууж байгаа л явдаг гэж одоо тийм хүн болгоно л манай найз нөхдөд хүртэл уурхай байцсан. Миний хамгийн том бэрхшээл юу байсан гэхэлээ Эверстэд явхад хүмүүсийн эсэргүүцэл байсан. Хүмүүс надтай аюун тааламжгүй хандчихсан. Гэхдээ харахгүй яагаад гэвэл миний төлөөлт бид нар тэгж байгаа л да тийм. Манай найз нар хүртэл уурхай байцсан. Тэгээд бүгд дэмжихээ байцсан. Гэр бүл дэмжихгүй, хинч дэмжихгүй. Ингээд харин манай ээж бол дэмжижсэн. Тэгээд их сонин манай ээж хүүдээ хитгдэг те миний хүү чадна гэдэг. Тэр надад их сайхан урам өгчээсэн. Тэгээ манай уулчид бол урам өгчээсэн л те. Цэний ачи чадна те. Ингээд сайхан байсан. Тэгээд яг хамгийн хэцүү юм тийм хүмүүсийн эсэргүүцэл байдаг. Тэгээд Ирүүл Монгол Хайтан клуб. Энэ клубын үйл ажиллагаа яг юу ч хэлж. Тий, манай клуб чи их гоё сайхан клуб байдсан шүү дээ. Одоо яг л одоо клубынхаа гишүүдийнхаа монголчуудын эрүүл мэндийн төлөө ажилладаг ийм клуб. Зүгээр нэг учиргүй одоо уулан талхаад идэг биш. Одоо хин ч одоо алхаж болно манай клубт тий. Тэгээд за би чадахгүй дээ. Энд дандаа мундаг уулчд л явдаг ийм клуб гэж ойлгож болохгүй. Хин ч одоо эрдэс явах боломжтой. Яадгүй ихлээр бид нар бол хүмүүсийн хоёр хэсэг хуваацдаг. Одоо тий. Өнөөдөр нэг жоохон чи нэг ойрхон алхамаар санагдчихэж магадгүй шээ тий. Тэгвэл ойрхон одоо маршрутын ойрхон хийгээ тийм арай жоохон гайгүй хөнгөн маршрут тий. А нөгөөтг нь болохоор яаж чи ачаалттай алхмаар байж болно шүү дээ. Өнөөдөр нэг жоохон сөүлсэй гартал сайхан алхах юм. Тэгээ урдтай хүчтэй ирч хүчтэй усуудын нэг яагаад нэг жоохон зүгээр нэг тгсийгээд алхах гэснүүд ингээд ингээд хоёр хэсэг болгоо хөөхөт өгсчүүд ингээд ингээд хоёр хэсэг хуваачдаг. Тэгээд дээр нь бид нэр хүмүүсийг бүгдийн тийм бие халалт гимнастик хийлэгдэг. Тийм гимнастик хийлэг нь хөгжмийн аян дээр одоо сайхан бүжиглүүлэн за тэгээд дээр нь бид нар бясалгал хийлэгнэ тийм ээ. Тэгээ ууланд одоо яг тэр нарлуугаа хараа сайхан зайлд суугаад тэгээ ингээ бясалгал хийхэд хүн аюу тийм сайхан тайвширдаг. Бясалгал гэдэг маань одоо юу гэсэн үг юм хэлэхээр хүн одоо ингээл өргөлж ингээ толгой тархинд нь ингээ өргөж янз бүрийн тийм хүчнөө тийм бодлууд орж ирд юм байл л да. Тэгээ бясалгал гэдэг нь бол одоо эрдэсэл тэр бодлоос л хэсэгхэн одоо хэдэн секунд ч болтгоо тий ингээж ангижрахыг л хэлээд байгаас тасархыг л хэлээд байгаа бодлоосоо тий тэгээд тэр сайхан байглаас хүн ирчвч авдаг тий тэгээд бясалгал хийн тэгээд онгоо яарын тэгээд одоо инээ чихрүүл өглөө гараад орой ирэхдээ инээ саргал орж ирдэг тэгээд жинхэнэ стресс тайлэгддэг маш гоё тэгээд ямар ч гоё ресторан хоол эцнээс илүү тэр ууланд одоо бид нэр өөрсдийнхөө хийж ирсэн хамгийн сайхан эрүүл хоолнууд хүн болон гэр орондоо сайхан эрүүл хоол бэлтэж байна хамгийн эрүүл хоолын шалгаруул нь тэгээд ингээл гоё үнэхээр сайхан тэгээд маш гоё клуб байгаа тэгээд тийм одоо татвар хураамж байхгүй таавал хамаагүй ингээд явж бол манайх өдөр бол одоо танай драмын театр одоо энд дэж драмын театрын урд тас өдөр болгоо ваа бүтэн сая өдөр болгоо явдаг тийм тэгээд бас тийм захиалга талхалтуудыг хийдэг бас нэг байгууллага хамт олон одоо бас захиалга өгдөг тийм байгууллага хамт олноор явах гэсэн танай клуб ингээч тэгээч гэдэг тийм захиалга талхалтуудыг бас хийдэг байна үн төлбөргүй эрүүл мөнгөний төлөө л юм шүү тийм тийм эрдэс тийм байгаа тэгээд ер нь бол ингээд
ингээм хамт олон гэдэг чинь ингээд нэг ширээний ард суугаад ингээд идэг. Тэгээ байгальд гараад ингээд ингээд сайхан алхаад ингээд ирэхлээр хүмүүс чинь одоо нэг хоорондоо дуурдгүй муурдгүй юм уус чинь тэнд чинь жинхэнэ сэтгэл нь ингээд сайхан яагаад. Тэгээ уулан талхна гэдэг бол хүнээс тийм янзрын тийм одоо германууд ялгарч идэг тийм аз жаргалын германууд тийм маш их эрч хүч авдаг. Тэгээ 7 хоногийнхаа стрессийг тайлдаг. Маш гоё шээ. Тэгээ хамгийн гоё юм юу вэ гэхээр одоо над гадагшаа явж зандаа имчилгээнд явдаг, толгой дээр хөвддөг, чихрийн шижнэтэй гэл янз янзын усууд ингэдэг. Тэгээд танаа клубт яваад одоо миний бие ирүүлжлээ тий, инглээ теглээ, ингээд унтдгүй нойр үрдэг бол инглээ теглээ гэл ингээд янз бүрийн хэлдэг. Энэ над хамгийн том шагнал болдог. За баярлалаа, тэн бидний ярилцах цаг өндөрсөн байна. Тэгээд хүрэлцээсэнд баярлалаа. Маш одоо дэлхийн уулын ертөнцид гэхүү Монголын уулчдын Монгол хүний ас зориг төвчээрийг гайхуулаад ирсэн танд ахин дахин баяр хүргэе. Тэгээд цаашдынх нь бас төлөвлөж байгаа ажлууд нь амжилт хүсье. Маш их баярлалаа. Тэгээд эцэст нь хэлэхэд үнэхээр одоо энэ миний гаргасан амжилт бол ганц миний амжилт биш ээ. Монголчуудын амжилт шүү. Тэгээд үнэхээр намайг одоо явхад тусал дэмжсэн, тэ? Дэмжсэн, дэмжээгүү бүх хүмүүст маш их баярлалаа. Маш олон одоо байгууллага хамт олон намайг дэмжсэн байгаа. Тэг үнэхээр одоо тэр улсууд маш их баярлалаа. Хамт та хийж чадсан шүү хэдүүлээ. Энэ бол хамтын амжилт шүү л гэж хэлмээрэн. Тэгээд хүн болгоны одоо зүрх сэтгэлд өөр өөр ингэсэн хүсэл мөрөөдлийн оргил байдаг. Тэрэндээ хүрээрээ тэ их Монгол улс маань одоо улам илүү сайхан хөгжөөсөө тэ. Энэ бол одоо миний энэ гаргаж байгаа амжилт бол бас л одоо энэ ардчлалын буюу тэ. Үнэхээр одоо тэрэндээ бас баярлж явд юм аа. Тэгээд За. За тэгэхээр үүдэжтэй нэмэлт цаг энэ удаагийн дугаараараа за Эверестийн 80 оргил 8848 метрийн өндөрт одоо хоёр дахь удаа гарсан Монголын хоёр дахь уулчмуу уулын спортын олон улсын хэмжээний мастер шүүхийн шийдвэргүй сэтгэх ерхий газрын харьяа сүлд спорт хорооны дид дараг дид хурандаа за мөн Эрүүл Монгол хайтан клубын тэргүүн Цэвэнштэй ярилцлаа. Анхаарч үзсэнд баярлалаа. За баярлалаа.